аваад алтан дэлхийнхээ 2 дугаар одан авлаа. Ээж хүн байх, их хүн байх, за ялангуяа эмэгтэй хүн байх ямар сайхан юм бэ гэдгийг жинхэнэ утгаар мэдэрсэн сайхан өдөр байна. Монголынхаа бүх сайхан ээжүүдтэй өнөөдөр 1 2 дугаар одан авч байгаа ээжүүдтэй бас аж аргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсмээр байна. Дөрвөн хүүхдийг харж хамгаалж хайрлаж одоо халамжлан гэдэг нэргүй мөртлөө их том ажил байдаг. Гэхдээ энэ олгоны ард мэдээж бидний гэр бүл гэж нэг сайхан үнэтэй зүйл байдаг. Ээжийг нь ажлыг хийлгүүлээд нийгмээс нь салахгүй сурч боловсроод боломжийг олгодог бас ээж аавдаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. За мөн бас хандаа их баярлалаа. Үргэлж намайг юу ч хийж исэн дэмждэг бас баярлалаа гэж хэлмээр байна. Залуу гэр бүлийн хувьд хүүхдүүдээ улс их орондоо хэрэгтэй хүмүүжлэлтэй одоо хүн болгон төлөвшүүлэх бол маш том ажил. Тэгээд Монголынхаа нийт гэр бүлүүдэд нийт аав нартаа, ээж нартаа бүгдд нь одоо аз жаргал эрүүлэг сайн сайхныг хүсье.